Хөгжил л та. Тэгээ энэ хөгжил гэж хэлнэ за юу. Одоогийн яриад байгаагаар хөгжил гэж хэлнэ. Энэ бол хөгжил биш, хөглөрөл. Энэ барилга бариад л, энэ технологи бариад л, янз бүрийн технологи, энэ телевизор, одоо миний энэ бичээд байгаа энэ бичлэг камер хүртэл технологи хөгжиж чинь те. Дэлхийг чимж ийн гэлээ. Дэлхийг чимээд байгаа юм уу, алаад байгаа юм уу? Яагаад олон олон цунами болоод байгаа юм? Яагаад дэлхий ээж үхээд байна гэж хүмүүс хэлээд байгаа? Тэр хэлж байгаа хүмүүсийн тэр хэлж байгаа үгийг хүмүүс яагаад тоохгүй байгаа? Яагаад бол энэ телевизор байна хөө. Телевизор. Телевизорээр бүх хүмүүсийг тархийг угаадаг. Энэ телевизорээр бүх хүмүүсийг нэг амьдралтай болгож чадсан. Телевизор дээр юу гарна? Тэр амьдрал. Гээд тархинд нь зоочихсон. Гудамжны хүмүүс яагаад зүгээр жирийн хүмүүсээс илүү ухаантай байдгийг заримдаа мэдэх үү? Яагаад бол тэр телевизор нь байдаг байхгүй юу? Тархийг угаах тэр телевизор нь байдаг болохоор зэрэг илүү эрх чөлөөтэй өөрийнхөөрөө бодож, би чинь хэн билээ гэж бодож эхэлдэг байхгүй юу? Би яг хэн билээ, яг юуны төлөө амьдарч байгаа билээ гэдгийг бодож эхэлдэг. Тэгээд цааш нь бодоод ирэнгүүт яг юуны төлөө амьдарч байгааг мэдэрдэг. Монголчууд агуу болохдоо Чингис хаан агуу болохын өмнө ард түмэн, Чингис хаан бүгдээр хамтдаа нийлж агуу болсон. Агуу болохдоо долоон үеэ мэдчихэж агуу болсон байна бид нар. Долоон үеэ мэдчихэж агуу болсон хүмүүс. Тэгээд яах гэж дэлхийг эзэлж байсан гэнэ? Гэгээрлийн төлөө. Бид нар гэгээрэх гэж тэмцэж байсан. Үнэний төлөө тэмцэж байсан. Үнэний төлөө тэмцэж байхад үнэн дандаа ялдаг юм. Миний энэ клип худлаа байна уу, үнэн байна уу? Цаг хугацаа харуул. Үнэн дандаа дийлдэг. Би үнэний талд. Хэрвээ энэ миний үнэн гэж байгаа худлаа бол за би өөрийгөө жинхэнэ шившиг болгож байгаа, тийм үү? Гэхдээ би шившиг болох нь уу, болохгүй нь үү? Харин харъя. Халуун цус юм ойлгосон байх болтугай. Зарим юм дутуу хасчлаа. Заримуд нь залхуураад юм үзэхгүй байж магадгүй. Гэхдээ миний одоо энэ хэлсэн жоохон юмнуудыг ургуулаад цаатал нь бодоорой. Цаатал нь бодоорой. За тэгээ монголчуудын ард түмний залуучуудаа, бид нар залуучууд одоо миний насны үеийн хүмүүс ирээдүйн монголчууд шүү. Бид нар чадах хэрэгтэй. Одоо үеийн залуучууд Монголын баатрууд, ирээдүйн баатрууд. Одоо үеийн охид бүсгүйчүүд ирээдүйн Монголын хатангууд. Энэ бол үнэн шүү. Бид нар бол ирээдүй. Монголоо босгох баатрууд, хатангууд хамтдаа нийлвэс хэзээ ч мөнхөж байгаагүй. За түр бай.